Фёдор Михайлович Достоевский. Ерөнхий найруулагч Мигмар Нарангийн Батболт. Энэ бол итгэлээ алдаж цөхөрч үдсэн хүн бүхний түүх. Гэмзин пост драмын жижиг дахин төрсөн хүний түүх. За Төвшөөгийн подкаст эхэлж байна. За Төвшөөгийн подкаст энэ удаа тусгай дугаарыг та бүхэнд хүргэхэд бэлэн болоод байна. За энэ удаа бол Достоевскийн Гэмзин романыг одоо жүжиг болгон та бүхэнд анх удаага тавих гэж байгаа уран бүтээлчтэй уулзаад байна. За тэгээд жүжигийн найруулагч Батболд. За жүжигийн хэлбэрлүү романыг жүжигийн хэлбэрлүү бичсэн зохиолч Баяраа та уулзаад байна. За өдрийн мэнд төргий. Өдрийн мэнд. За. За тэгэхээр амьдрал бол өөрөө маш баялаг байдаг тийм. Тэгэхээр бол амьдралд янз бүрийн дүрүүд байгаа, янз бүрийн хүмүүс байгаа. Тэгэхээр би хамгийн түрүүнд зохиолчоос ихэд асуумаар байна л да тийм. Тэгэхээр хаагаа 100 гаруй жилийн өмнө бичигдсэн тэр нийгэм, тэр амьдрал өнөөдрийн бидний амьдарч байгаа энэ амьдралтай ямар утгаараа яаж холбогдож байгаа вэ? Энчнээс жоохон сонирхолтой ярьж эхлэе гэж бодчих байна. Тийм. Достоевскийгээс яриад эхэлсэн яг. За, Достоевский бол хүн ухад өөрчлөгддөг гэдгийг ойлгосон цөөхөн зохиолч нэг. Хүмүүс ерөөсөө өөрчлөгддөг. Чингис хааны үед ч тийм байсан. 1-р Петрийн үед ч, Достоевский үед ч. Манай үед ч хүн хүний дотоод мөн чинь бол ерөөсөө өөрчлөгддөг. Хүсн тачааддаг хэвээрээ, шундаг хэвээрээ, хайрладаг хэвээрээ, инэлж хайрдаг хэвээрээ тийм бүгд хэвээр. А хүн юу өөрчлөгдсөн бэ гэхээр амьдрдаг орчин нь өөрчлөгдсөн, илүү тогтохтой болсон байж болох юм. Хүн өөрийгөө хөнөөх чадвар нь илүү ихсэн байж болох юм тийм үү болноор. Өөр юу ч өөрчлөгддөг. Тийм учраас Достоевский хүний энэ өөрчлөгддөг мөн чанаруудын тухай бичиж гисэн. Тэр нь өөрө хэрэгэлт байсан уран зохиолт. Тэр нь өөрө цоошин зүйл байсан байхгүй. Яг энэ уран зохиолдох реализм тэгээд тэр дотроос сэтгэл зүйн реализм, сэтгэл зүйн арман, сэтгэл зүйн уран зохиол гэдгийг үндэссэн учраас тэр нөхд өөрчлөлттэй учраас л өнөөдөр бид нар барьж авч байгаа юм тийм. Товчхондоо. Тийм. За, тэр найруулагчаас бас асуумаар байна л да. Өмнө нь бол яг энэ жүжигийн өмнө бол тавигдсан жүжиг бол бас пост драмын хэлбэрээр бас нэг үзэгчдэд хүртэл болсон пауст жүжиг байгаа тийм. Тэгэхээр найруулгын хувьд энэ хоёр яг адилхан пост драм хэлбэрээр тавигдж байгаа. Гэхдээ ялгаа нь өөр юм нь юу бид нар үзэх вэ үзэгчд? А Фаустаас юугаараа өөр вэ гэдэг? Тийм. За хамгийн гол нь нэгдүгээрт энэ жүжиг өөрөө жүжигчин төвтэй жүжиг. Жүжигчин төвтэй. Энэ юу гэсэн үг вэ гэхээр энэ Достоевский өөрөө энэ дөрүүдийг бичих аргачлал дөрүүдийг бичгтээ сэтгэл зүйтэй нь холбож тухайн зохиолын ситуацтай нь холбож дүрслэлээр илэрхийлэх чадвар бол бүр гаргууд сонин одоо их мундаг те. Энэ үүднээсээ болохоор зохиол өөрөө дөрүүдийг маш ихээр одоо сонирхолтойгоор харуулсан учраас энэ жүжигчин төвтэй жүжиг. Фауст болохоор яг хөө гэхэлэр ерөнхийдөө яг найруулагч юм те. Зүр юугаа ингэ гэдэгцэн. Достоевский бол илүү одоо жүжигчин төвтэй жүжигч тэгээ илүү их ажиллаж жүжигчдийн тэр дүр гаргах тэр дөрүүдийн хоорондын хамтын одоо тоглолтоос одоо ситуацыг задлах энүүгэрэй гэсэн үг л дээ. Тэ. Энүүгэр өөр, энүүгэрэй шалгах л дээ. Жүжигчдийг ер нь бол төлөөлж таныг сонгож авч тантай ярилцаж байна л да. Тэгээд хамгийн гол нь Юрн Достоевскийн Гэмзин роман бол зохиолч төрөө хэлсэн нилээн тийм сэтгэл зүйн дөрүүд гардаг нилээн тийм дотогшоогоо гэдгсэн. Тэгэхээр яг дүр дээр ажиллах ажилгаа энэ дүрийг бүтээж урлахын хувьд ер нь жүжигчд ер нь яг яаж ажиллаж байна? Та энэ дээр нэг тийм зүгээр яг жүжигчтэй өмнөөс ярьлаа гэж бодоход зүгээр ерөнхий юм ярина гэдэг. А тэгвэл би өөрийнхөө ажиллагааны тал дээр бас жишээ аваад ингэж ярил л да. Өөрөөр хэлбэл миний энэ Гэмзин гэдэг Достоевскийн энэ жүжигийн Свидригайлов Аркадий Иванович. Тэгээд энэ хүний хувьд гэдэг ингээд бодход л
дэндүү их тийм хувийн жаргалыг хөрсөн. Одооныхоор ярих юм бол би энэ тал дээр нь үзүүлэе гэж бодоод байна л да. Яг тэгэхээр зөв мөнгө бүхнийг дийлнэ. Баян хүн бүхнийг дарангуйж явах хэвээр. Тэрний дээр би зогсож явах хэвээр. Зүгээр мэдээлч гэдэг юм уу янз бүрийн байдлаас үүдэд тэр Скольниковыг хоёр хүн алдсан гэдгийг мэдчихсэн. Тэгээ тэргүүрээ сүрдүүлж одоо дарамтлж. Өөрөөр хэлбэл дарамтлагтаа юу гэж дарамтлж яах гэхээр нөгөө янаглах гэж нэг үг үүдэг шүү дээ. Нэг тус болж байгаа. Би чи мөнгөгүй юу? Би мөнгөний гаргы. Чи ерөөсө гадаад руу цухтаа. Тэгтээ би хамт явна. Чи охин дүүгээ аваад яв, ээжгээ аваад яв. Бүх билет билетийг би аргална. Гадаад очиод тэр охин дүүгийн одоо эхлээд их тийм баян танцхаараа дарангуйлж янз бүрээр дормжилж байжсэн хүн сүүлдээ тэр охин рүүд нь одоо Евдоти юу Евдоти Романовна. Ингээд охин дүүд нь сэтгэлээ илчилж а мэдээж асуудал тийм дурлал гэж юу ах вэ? Монголд ч гэсэн байгаа шүү дээ. Баян танцаг улсууд охтуудыг өрөөлөл царилаг сайхан охтуудыг бол биелэлшгүй сольж байгаа. А тэдгэр нь тэр охтууд нь яасан ч их тийм мөнгөнд дуртай гэдэг юм уу? Ядуугийн зовлон байх л та юм. Яг эндээс үүдэд ирэхээр зэрэг хичнээн ядууч байлаа гэсэн. Хичнээн зовлонтой байлаач гэсэн өөрийн үжил бодолд чин шударга байх явдал бол ямар ч муу энэ хажуугаас ирж байгаа энэ муу юмнуудыг зайлуулж чаддаг гэсэн санаа гараад ах шиг байна. Тэгэхээр миний хувьд яг ороолоо судлаал байна л да. Өөрөөр хэлбэл би ороолоо судлахаас гадна зохиолчоо судлах хэвээр. Достоевский гэж хэм бэ? Хичээ амьдрч байсан хүн бэ? Энэ Арманыг Гимзэм Арманыг хичээ бичсэн бэ? Преступление наказание гэсэн юу штэ романчтай тийм ээ. Тэгээд зохиолч маань жүжиг болгохтой энэ Арманаас авч жүжиг болгохтой гол нь юу үзэгчдэд хэлэх гэсэн бэ? Тийм ээ. Зохиолчийн үзэл санаа дөрүү дээрээ үзэгчдэд юу хэлэх гэж байна вэ? Найруулагч маань ямар тавилтаар тавьж байна вэ? Тэр найруулгынхаа өөрийн найруулагчийн трактовкийг үзэгчдэд зориулсан үзэгчдэд юу хэлэх гэж байгаа юм бэ? Санаа гэдэг юм дээр айгүй их ороолоо төвлөрүүлээд байна л да. Миний яг юу Арманыхаа хэмжээнд бол хэдийгээр сүдрийг аль энэ тэнд нэлээ бужигнуулж байсан юмнууд нь байгаа хэдий боловч жижиг дээр ирэхээр зэрэг бүдэг болж байгаа. Ердөө хоёр үдэгдэл. А гэхдээ найруулагч маань их тодорхой сүдрийг аль бүдэг хүн ямар хүн бэ гэдгийг одоо ээжийнхэн захаагаар үйл хөдлөлтөгөр гэдэг юм уу? А сүдрийг айлвын тэр Скольниковтой уулзаж ярилцж байгаа тэрний цаад санаа нь юу вэ? За сүүлийн хэсгээр нь тэр Евдоти Романовна гэдэг охин дүүтэй Скольниковын охин дүүтэй уулзаад тэрийг толгойг нь эргүүлэх гэж ямар залж зохиож янз бүрээр оролж нөгөө эр хүний 13 мэх гэдэг шиг янз бүрээр оролдоод тэр нь бүтлгүй болоод ирэхэд өөрийнхөө өнгөрүүлсэн амьдралыг дүгнж байгаа хгүй тэр хүн. Ер нь Достоевскийн зохиол бол ер нь хүний энэ дотор сэтгэлийн гүнд байгаа
тэр зовлон жаргал тэр юунуудыг өөрийгөө хинбэ гэдгийг олох гэж өөрийгөө олох гэж явж байгаа энэ дөрүүд нь дандаа тийм өөрийгөө л олох гэж явж байгаа. А тэрнээсээ үүдээд би буруу байна уу зөв байна уу гэдгийг үнэлж дүгнж шатаж байгаад гол нь байгаа юм шиг санагдаад байна. Романыг жүжигийн зохиол олгож бичээд а тэгээд тэрнийг одоо ингээд тайзан дээр амьлуулна гэдэг бас нэг арай өөр ажил бах л да тий жүжигийн зохиолыг тайзан дээр амьлуулах эргээгээд романыг ингэж анцлах. Тэгэхээр романаасаа өөрчлөгдсөн одоо тэнд нь үлдээсэн романд нь үлдээсэн юмнууд юу байгаа вэ? А дээрэс нь дахиад жүжигийн зохиол болгож яг үзэгчдэд романаас одоо тис онд энэ нь өөрө жүжиг болж байгаа шүү. Ингээд жүжиг болж байгаа шүү. Романаас энэ нь ялгаатай шүү гэж байгаа юм юу байсан бэ? Ингээд тус тусд нь асууч. За багш. Юу хөрөн зохиол жүжигийн зохиол хоёр бол тис ондоо цаг хугацааны хувьд ондоо юу хөрөн зохиол бол цаг хугацааны хувьд юм 3 цагийн хэлхээсэнд орших боломжтой юм бүтц. А драм жүжигийн зохиол гэдэг бол та өөрөө мэдж байгаа. Одоо цагийн урлаг энэ акшнд тоглогдно. Өөр дараагийн өдөр тоглогдсон жүжиг хэдийгээр адилхан зохиолд адилхан найруулгатай ч гэсэн түрүүчихтэй давтагдахгүй. Зүгээр жүжигчний жирийн амьсгал алхаанаас эхлээд л өөр байх. Тэгэхээр энэ хоёр өөр цаг хугацааны хэмжигд хүнийг хооронд нь холбох гэдэг чинь нэг сонирхолтой. Бас сонирхолтой. А тэгээд биднес юуг олж харахыг эрмэлдсэн бэ гэхээр Достоевский Нана үлгэлэн өгүүлсэн санаа нь бол угсаа байгаа. За үлд дээр үүссэн санаа нь байгаа. А гэхдээ бид Достоевскийн зохиолын цаана байгаа драма дург цаана хилж байгаа санаануудыг олж түүхийг хийчихсэн. А тэгээд тэрийг олж түүгээд тэр санаануудаа үйлчилж байгаа над Арманд ирэх элементүүдийг авахар Арман их цогцоор жүжигэндээ буцаж бууж хуурсан гэж байна. Ойлгоод байгаа юм. Тийм. Ер нь бол хөрлөн зохиолыг жүжигийн зохиол болгохдоо ихэнх хүмүүс хөрлөн зохиолыг кино зохиол болгохдоо ч ихэнх хүмүүс нэвэрхүүл хандлагыг ашигладаг юм билээ. Хамгийн гол нь цаана энэ хүний үйлдэлийн цаана юу байна те? Энэ хоёр хүний хэрүүлийн цаана, энэ хоёр хүний тулааны цаана, энэ хүний ганцаардлын цаана бас юу байна вэ? Түүний хэрхэн үйлдэлээр үзүүлж болох вэ гэдэг нь толон тосгол нэг. Тэгж зохиол бол буусан тий. Энэ өөрийнх нь энэ зүрхэнд байгаа энэ дотор сэтгэлийнх нь уцсыг хөндөж байгаа. Достоевский энэ зохиолын юм нэг юм. За тэрнийхэн үндсэн дээрээс за би Раскольников би хоёр хүн алдсан. Яаж эхлэх вэ? Хүлээх үү, зүгтах үү? Энэ асуулт орсон байгаа шүү дээ. А гэтэл яагаад Раскольников тэр зүгээр мөнгө хүлэгч авгайг, тосгоны авгайг охинтой нь алч. За охин нь яг мэдээж асуудал хүн алсан хүн гэрч үлдээхгүй гэж охин нь алж таараа. За тэр мөнгө хүлэгч авгайг яагаад сүхтэд алдсан бэ гэсэн чинь би нэлийн ярилаа л да. Раскольник тоглож байгаа манай лавга. Хамтдаа яриад наану цаану гэдэг юм гисэн чинь. Яах гэж чи тэр авгайг алсан. Ямар шалтгаанаар улсын яллагч бол чамайг шунлын журмаар аллаа гэдэг юм. Ерөөсөө шунлаар л алсан. А гэтэл чи алсныхаа дараа тэр авгайг юунд шүрээгүү? Юугийн шаваагүй. Тэгэхээр яагаад алсан байх вэ? Лавгад. Тэгсэн чинь лавга их зөв юм ярьж ийн лээ л дээ. Яагаад тэгэхээр тэр энэ бол ядуугийн зовлон. Нэг дүгээрт. Хоёр дугаарт мөнгө хүлэгч. Хүний 10 сая төгрөг аваа 10 сая төгрөгийн эд зүйлийг аваад нөгөө хүнд дамжуулахдаа 12 саяар 15 саяар ч гэдэг юм уу. А эсвэл тэр 10 саяын эд хөрөнгөний зээлж аваад багахан хүүгээр а тэгэд их хүүтэй хүн ингээд өгүүлчих ч гэдэг юм уу. Ингиж хөрөнгөжиж баяжиж одоо өөрөөр хэлэх юм бол залли юм да. Лойрч юм уу. За ингийн маягаар ингиж амьдэрж баян тансаг амьдэрч ингэдэг тэгэд бусад улсуудад одоо юм дээрэнгүү ханддаг мөнгөтэй төрхтэй ингэдэг гэдэг ирэхээр зэрэг
одоо ч гэсэн манай эрдэнд юм болоод байгаа хэрэг баян ядуу ядгаа тэр дээр. За ядуу улсууд баян хүнээ үзэн ядаж байгаа. Өөрөөр хэлбэл зүй бусаар баяжсан хүн гэд ингээд ирэхэр чинь зэрэг ийм л үйл ялгаа нь ялгаа нь гарсан хэдий боловч дараа нь зайлшгүй нэг нэгийг барьж идэх үйлдэл одоо амьдралын хувь шүү дээ. Зайлшгүй. Тэгэхээр зэрэг л Раскольников яг тэр хуулийн дагуу л. За одоо төсөөлөх юм бол Достоевский 200 одоо 100 одоо 50 жилийн өмнөх хувцстайгаа ингээд тэр үеийн одоо ханцуун бих болцсон тэр үеийн Петербургийн талах пишин үнэрцэн тэ пи үнэрцэн хувцстайгаа яг ингээд байж илаа гэж үт. За. Тэгэхээр одоо энэ роман байлаа гэж бодоход энийг эхлээд бүх хувцсыг тайл. Тэгээд бүх хувцсыг тайлаад он цагаас нь эхлээд холдуулаад тэгвэл он цагийнх нь хэлбэрийн тухайн он цагийн хэлбрээс нь холдуулаад тухайн он цагийн хүний одоо хөгжлийн техникийн хөгжлийн ойлголтууд тэр шатнаас нь холдуулаад яг нүцгэлээд сайхан угааж агаад энэ цагт авчираад Джеймс Бонд өмсгөөд тэгээд үсийн засаад тийм ээ ингээд орчин үеийн хэл одоо өнөөдрийн хүнд ойлгох хэлбрээр нь аваачихаа. За эндээс яг юу хэлэх гээд байна гэхлээр агуулгал үлдэж байгаа. Агуулга үзэл санаа хоёрыг л авч байгаа бид нар. Агуулга үзэл санаа хоёрыг нь романаас аваад өнөөдөр авчирч буулгаад хэлбэрийг нь шинжилээд нэгсэнд дахин төрүүлнэ. Одоо дотроо бид нар өөрсдөө бол тээ лабораторор өнөөдөр дахин төрүүлэх боломжуудыг нь хайж байгаа. Энэ роман өнөөдөр дахин төрөх боломжтой юу гэдгийг нь эхлээд уншаад судалж байгаа. Боломжтой юм байна. Өнөөдөр дахин төрүүл өнөөдрийн хүн төрлөختөн өнөөдрийн хүн төрлөختөн Достоевскийг дахин дундаа театрт төрүүлэх боломжтой гэдгийг нь хэрэв бид нар олоод оншилчих юм бол юуг нь гогцоолж юу нь дахин төрөх ёстой юм. Тэгэхээр үзэл санаа агуулга хоёр одоо дахин төржил. Тэгэхээр бид нар энийг авчираад за тайзны байдал руу трансформаци хийж штэ тэ энэ дөр бол одоо жишээ нь тэр одоо юу өгүүл одоо юу лээ өгүүлхийн өгүүлэмжээр бичсэн тэрийг бид нар өнөөдөр жүжигчин тайзан дээр одоо 5D 6D 7D төвшөнд үзүүлэх гэж байгаа үйлдэл тий тэгээд ирэхлээр зарим үйлдэлүүд нь одоо зарим рамааны үг хэллэг өгүүлэмжүүд нь үйлдэл болоод төвөрчин эндээсээ яг бид нар хэрэгтэй гэсэн юм да аваад тэгэл ингээл одоо дахин төрөх процесс үрэнж байгаа. Энэс бол ийм л одоо. Тэ. За тэгвэл шинчлэгдсэн бас нэг. Гэтэ агуулга бол суйранд нь хэвээрээ үлдээд. Тэгээ шинчлэгдсэн маш сонин зүйлийг болж үжгээс үзэгчэд бол үзэх нэ. Тэ. За тэгэхээр одоо зохиолч Баяр маань болвол бас чамгүй жүжигийн зохиол шүүмжлээч байгаа тэ. Тэгэхээр энэ дээр та өөрийгөө ингээд нэг эргээд нэг ингээ хараад за мэдээж нөө юуны одоо жүжигчдийн уншлах юу болвол ажиглаж харсан хүний хувьд яг жүжигийн зохиол болгож бичсэн юм дээр өөрөө өөрийгөө шүүмжлээд за энэ дээр нэг ингээс юм энийг өшөөж авах ингээ баадуу чангалах хэстэн байж гэдэг юм уу ботсон юм байгаа юу. Тэгээд дээрэс нь бас яг энэ жүжигээс жирийн одоо үзэгч юуг ойлгоод гарах вэ? Тэг бас нэг чиглүүлэл өгөөд хэлвэл тийм Достоевский бол агуу зохиолч. Тэр хүн тэр хүнээс одоо би одоо юу гэх юм бэ те? Тэр хүн эргэлж ийн юм уу? Тий. Хитрхи эргэлсэн байж магадгүй. Тэгээд хитрхи эргэлчихэр чинь тэр хүнийхээ айс хавас гарахгүй. Зүйн зохиолч зарим талаараа үзэгчийнхээ их ашиг хайрлах хэвээр ягаад гэвэл Достоевский гэж үзэхгүй үзэгч үзэх учраас тэгээд Достоевский дээр тал засаж Достоевскийг өөрчлөхгүй хичээж Достоевскийг шашинчилсан тиймэрхүү хандлага байж магадгүй гэж би өөрөө айж байгаа. Гэхдээ энэ тэгэхгүй байл болох хичээсэн. Гэхдээ энэ бол хэцүү юм байна. Одоо бид хоёр чинь ингээд хамтдаа ажиллахад би болохоор үзэгч болон яг театрын байр суурь. Маа зохиолч байна болохоор Достоевский байр суурь.
50-50. Тэгээд ингээ хоёр талаас 50-50 тулж байгаа хэрэг. Тэгэхгүй бол аль аль тишээ нэг налж ирсө болохгүй болчиход байгаа. Дан үзэгчээ барайл Достоевский юу хийж шгээд ингээ ингээд тэр романыг яах гээд дан үзэгчээ барьчих юм бол энэ өөр аюул. Аюул энэ бол одоо доромжлол шүү. Доромжлол болохоос гадна мэдрэгшлийн бас хандлага болчихно. А бас яг Достоевскийгээ бас бариад илүү бариад явчихлаэр эргээд энэ айгүй нөгөө сонирхолгүй үйлэг болсон тийм шинжлэл байж чадахгүй. Тэгэхээр зохиол болон театр хоёр цаг үетэйг яг ингэж 50-50-аар нийлж хоёр талаас өрсөлдөж, хоёр талаас бие биенийхээ илүү дутууг шүүмжилж, тгийж нэгдчихэж ингээд юу муухан бүтэл гарч байгаа юм л. Достоевский уншигчд болохоор шууд ирээд ойлгоно те. Бүх зөрчлүүдийн нэг хийш те. А тийг одоо хизээ гарч ирэх нэг те. Нүгэл хийж байгаа. А гэтэл Достоевскийг огт уншаагүй маш их хүн бий. Тэр хүмүүс Достоевскийг хүртэх хэрэггүй гэсүг бас биш шүү дээ. Одоо Достоевскийг уншаагүй мөртлөө одоо л одоо чинь би бол ийм зөрчлөд байгаа. Достоевскийг огт уншаагүй хүн орж ирээд Достоевскийг уншсан юм шиг мэдрэмж аваад гарчих юм бол Достоевский романыг уншсан юм шиг мэдрэмж аваад Достоевский романыг уншсан та адил тим хэмжээнд аваад гарна гэдэг бол миний хувьд бүр оргил амжилт байхгүй. Ажлаа хийжээ. Ажлаа хийжээ гэсэн. Фёдор Михайлович Достоевский. Өнхий найруулагч Мэгмэл Нарангийн Батболт. Энэ бол итгэлээ алдаж цөхөрч үдсэн хүн бүхний түүх. Хаамаагад 100 гаруй жилийн өмнө бичигдсэн тэр зохиол дотор мэдэрч дөрүүд яваа штэ. Тэр дөрүүд өнөөдөр 21-р зууны яг Монгол энэ локейшн дээр тэр дөрүүд өнөөдөр Улаанбаатар хотод Монголд байна уу? Хэрвээ байгаад юугаараа ижил төстэй улсууд нь яаж байна вэ? Энэ хаал дээр та нэг хэлээч. Өчнөөн байгаа. Тэр энэ гинтэм гэдэг зохиолын бүх дөрүүд, бүх үйл явдлууд тэр чигээрээ тэр армаа тэр чигээрээ 21-р зууны өнөөдрийн манай нийгэмд яг бүх шал байж байгаа бай болцсон болж байгаа бүх юм байж байгаа. Энэ чанараараа сонгодог гэдэг юм чинь байгаад байгаа хэвгүй. Өөрөөр хэлбэл Ромео Жюльет хайр дурлын сэдв бол мөнхийн сэдв. А та нар юу ялдаа? Маквет гэж тэгэл. А өнөөдөр тэр юу байна уу? Байжлаа. Айхтар тэр фракцууд, айхтар мафууд байгаа юу? Байгаа. Лирмам юу эцгийг битгэхэл эхийгээ алчхаад ингээд нуугаад гэдэг ч юм уу эхийгээ хөөж явуулчихад өөртөө ингээд үгүй амьдралд байгаа л байгаа ганцхан Монголд биш энэ дэлхийд тахынд байгаа тэр чанараараа сонгодог гэдэг юм нь байнгын цаг үетэйг ингээд утгалдаж явсаар байгаад өнөөдрийг хүрэхэд тэр нь тэр юм нь байж л байгаа байхгүй юу. Тийм болохоор зэрэг бид нар энэ сонгодог зохиолын энэ мөн чанар, үжил санаа, энэ хэлэх гээд байгаа бүх юмнуудын үзэгчдэд хэлхийн тулд жишээ ажиллах хэрэгтэй байна. Тийм учраас их гүнзгий ороолаа их гүнзгий судлах хэрэгтэй. Жишээ хэн дүрч байлаа гэсэн тэнд зарц хүн гэдэг юм уу? Эсвэл одоо юу гэдэг юм? Уу одоо тухайн үеийн зарц хүн гэдэг юм уу? Тухайн үеийн дагуулч гэдэг юм уу? Уханда Дон Кихот хажууд нь Санчо Пансо явдаг шүү дээ. Сүн хөргөч шүү дээ. Өнөөдрийн. Гү тийм бит дээ. Гү тэгээд яг тийм болохоор зэрэг энэ үзэл гол үзэл санаа тухайн үеийн тэр зохиолчдын хэлэх гээд нийгэмд хэлэх гээд ойлгуулах гад сэтгэл зовоод ингээ бичээд ингэж байгаа юмнууд нь 100 жилийн өмнө хэдий байлаач гэсэн өнөөдөр бид нар тэр 100 жилээс ингээд явсаар байгаа 100 жилийн дараа өнөөдөр 21-р зуунд тэр хэлэх гээд байгаа санаа тэр санаа зовоод байгаа юмнууд нь бүгд энд байгаа. Тэрийг жүжигшэд олж авах хэрэгтэй. Дүгдээ шигдгээд тэгээд
үзэгч нь үзэгчтэй хэлж өгөх хэрэгтэй. Огт уншаагүй үзэгчэд энэчнээс юуг илүү төвхөн анзаарч үзэх ёстой вэ? Юуг илүү их мэдрэх ёстой вэ? Огт уншаагүй үзэгчдөө. Тийм, одоо энэ зохиол өмнө одоо Достоевский мэдхгүй хүн. Достоевскийн тухай мартах хэрэгтэй. Би уншаагүй шүү гэдгийг хэлэх мартах хэрэгтэй. Зүгээр жүжиг үзэх хэрэгтэй. Энэ бол Достоевскийн зохиол биш, шинж жүжиг. Тий. Тэгээд гол нь зохиол гэдэг ойлголт бол манайханд нэг ойлгодог юм байна. Хууч хөөрч байгаа юм шиг, үлгэр ярьж өгч байгаа юм шиг нэг тийм зүйлийг зохиол гэж ойлгодог. Ер нь бол Достоевский энэ ойлголтыг өөрчилсөн л дөө. Үйл явдал ярьж өгдөг зүйл зохиол биш, үзэл санаа ярьдаг зүйл. Философи ярьдаг зүйл. Магдгүй те. Сэтгэл зүйд нь ингээд ховсын аргаар нөлөөлөх зүйлийг зохиол гэж үзнэ гэдгийг Достоевский тунхагласан. Өөрийнхөө орн бүтээлээр, өөрийнхөө агуу таван армаанаар тунхагласан. Тэгээд тийм байгаа учраас бие сайхан сул тавиад өөртөө үзэл санаа, олон ургалч үзэл санаа юу гэдгийг те нэвтрүүлэхэд бэлэн одоо мембран хас шиг болоод ингээд оюун санаагаа тэгээл хүрээд ирэхэд болно тий. Бусдыг нь одоо бид нас тарьсаж байгаа. Тий. За. За миний хувьд гэх юм бол Достоевскигаас өөрчлөлтийг олж мэдэрнэ. Өөрчлөлт. Өөрчлөлт гэдэг маань хүний үзэл санааны өөрчлөлт гэж болно тий. Хүний сэтгэл зүйн өөрчлөлт гэж болно. Хүний дотоод ертөнцийн өөрчлөлт гэж болно. Хүн тэр хүн 20 жилийн тэр шат дамжлагыг дамжаад төрөлдөж байгаад гол одоо дүр Раскольников 20 жилийн эцэст ихэс төрснөөсөө хойш 25 жил ч юм уу те энэ хугацаанд эцэст нь хүн алж хүрээ талж явж байгаад те гигээг олж харна гэдэг бол тэр бол өөрчлөлт. Энэ бол нэг талаас бүр психоанализ эмчилгээ байхгүй хүн эцэстээ тэр гэрэлгийг яг тэр хайрыг олж харж ухаарч тэр нь амар энгийн юм байсан. Тэрийг зүгээр олж хараад ухаарснараа тэр хүнний дотоод ертөнц өөрчлөгдөж байгаа хэрэг байна. А гэтэл бид нар одоо энэ театр дээр тэр 25 жилийн хүний амьдралын өөрчлөгдөх бүх процессор хийгдсэн энэ ийм зузаараа маныг 2 цаг 30 минутын дотор бид нар энэ өөрчлөлтийг бид нар харуулах гад хичээгээд байгаа. Тэгэхээр эндээс яг юу мэдрэх хэрэгтэй вэ гэхээр үзэгч бол өөрчлөлтийг мэдрээсэй гэж байна. Мэдээч одоо жишээ нэг хүнийг 25 жил дагаж яваад найз нь ч юм уу те эсвэл хамаатныхын хүн ч юм уу те 25 жил дагаж явж байгаа л ингээд 30 жил явж байгаа. Өө эцэгний хүн ингээд өөрчлөгдчихлөө гэдээ ярих нэг хэрэг те. Тэр бол 30 жил үзэж байгаа үзэгч байхгүй юу? Тэр жүжигийг 30 жил үзэж байгаа үзэгч. Гэтэл бид нар за бүр нөгөө талаасаа ингээ яхад тэр хүний тухай түүхийг 2 цаг 30 минутын дотор үзэж тэр өөрчлөлтийг нь тэр бага хугацаанд мэдрээсэй л гэж үзэж байна. Энэ өөрөө театрын одоо хамгийн гол ижил нь дээ. Өөрчлөлтийг зөв үзэх биш. Киногаар бол үзнэ гэж ярьж болж байгаа. Өөрчлөлтийг үзэж байгаа. Өөрчлөлтийг мэдэрнэ гэдэг чинь өөрөө том баг. Яг л тэнд байгаа хүнийг энд байгаа хүн мэдэрч байгаа. Ерөөсөө 5-10 метрийн зайд яг тэр хүний тоглож байгаа аура, тэр хүний тоглож байгаа сэтгэл зүйн эрчим энд хүнд нөлөөлнө гэдэг бол үзэгчд 6 дахь метргүүгээр дамжиж нөлөөлж байна гэсэн үг. Киноноос энүүгээр ялгаатай. Тэгэхээр хүн өөрчлөлтийг мэдэрнэ гэдгийг бол одоо бидний хүсэж байгаа үр дүн. Тийм. Энэ бол өөрө театрын урлагийн хүсдэг үр дүн өөр юм баг. Тийм. Зохиолч бол мэдээж зохиол дээр гарч байгаа дөрүүдээ олвол үгийн ураар уралж тэндээс дүрийг бүтээж байгаа зохиол дотор. За найруулагч бол мэдээж одоо тэнд олвол янз бүрийн одоо тий тавилт өөрийнхөө бодол үзэн санааг дэмжигдгээд тайзан дээр кинон дээр ч юм уу өөрийнхөө харснараа дүрийг бүтээж байгаа. Тэгвэл жүжигчид биеийн үйлдэл сэтгэлийн үйлдэлээр бол дүр бүтээдэг гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр та энэ талаар одоо бас нэг жоохон тий мэдээлэл өгөөч. Ер нь жүжигчийн хүн дүрийг бүтээхдээ ер нь яг яаж өөрөөсөө
би болгож гаргад. Би зүгээр өөрийнхөө шавнарс ч юм уу зарим жүжигчдэн тэртээ ярилц сууж байхдаа ярьдлаа. Толгойдоо боловсруул. Зүрхээрээ ажил гэж. Энэ чинь ерөөсөө яг толгойдоо байнгын толгойдоо боловсруулж явсан хүн дээр ш зүрхээрээ ажил гэдэг маань ингээд бүх биеэрээ дамжуулж ингэж харах хэрэгтэй. А бид нар бол үгийн мэрэгшилтэнгүүд шүү дээ. Үгийн. Тийм болохоор зэрэг жижигшэд маань текстэн дээр аягүй сайн ажиллах хэрэгтэй. Диалогн дээр. Яг тэгэхээр зэрэг ямар үгээр дамжуулаж үзэгчдэд би өөрийнхөө үг ойлгуулах ба хэлэх гэж байгаа санаагаа ойлгуулах гэж. Амьд харьцаа үүсгэж энд хүмүүсийн зүрх сэтгэлд хүрэх үгнүүдийг хэлж явах хэрэгтэй шүү дээ. Энэ дээр ажиллах хэрэгтэй юм шүү дээ. Э дээр нь тэр үгийн үйлдэлийн дээр биеийн үйлдэл сэтгэлийн үйлдэл ингээд гурван ингээд ингэж явах хэрэгтэй байхгүй. Ингэж яаж одоо өөрөөс нь шинэ дүр гарах нь. Дүр гарна гэсэн үг шүү дээ. Аа тэгээд өөрийнхөө шигтгэнүүд биш үү дээ. Янз бүрийн шигтгэ. Сайн хүн гэхээр зөвхөн нэг ингэсэн хүн байж болохгүй шүү дээ. Манай багш нар ярьдгийн сайн хүн чи сайн дүр авлаа гэд баярлаадгүй. Тэр сайн хүнд чинь муу зүйл байна. Тэр сайн хүнд чинь дутагдал байна. Тэрийг олж ав. Муу хүн гэж чи мундаг тэгж хүн алаал ингээл муухай хараа шүдэ хавраал гараа зангидаад ингэнэ гэж бодож байгаа юм. Тэгвэл тэр хүнд чинь сайн юм би. Тэрийг олж ав. Энэ бол зүрх жижигсний хөдөлмөрийг хэлж өгөөд байгаа шүү. Дүрийн судал. Хөдөлмөрлөл. Тэгээд энэ юм дээрээс энэ дүрийг гаргах гэж. За, ер нь бол ойлгомжтой болж байна. За, тэгээд сүүлийн хоёр асуулт үлдчихвэ байна. Тэгээд нэг ийм юм байгаад байгаа шүү дээ. Зохиолч та ярьж өссөн шүү дээ. Достоевский бүх зохиол дунд тэ муу талын дүр гэж байхгүй ээ. Тэ? Дандаа нэг ингээд оо төгсгөлийн хэсэгтэй ч юм уус хөл дундаа ч юм уу тэр дүрийг хүмүүс аа ойлгоод хайрлаад ч гэдэг юм ойлгоод ингээд номоо хаагаа дуустдаг аа энэ бол онцлогтой гэж тий. Тэгэхээр энэ талаас нь та нэг яагаад энэ хүн яагаад ингэж бичих болов яг юу нь энэ ингэж дүр болгоноо хүн талаас нь ингэж хүнд уншиж байгаа хүнд зөвтгөл болгож үлдээгээд байна уу та бас нэг ажигласан юм байгаа бох тий. Найруулагчаас яг энэ дээр сэдвүүлж юу асуумаар байх нөхөр октоосоо ийм байхгүй тий одоо эсрэг дүр байхгүй ч гэдэг юм уу ийм жүжигийг найруулахад эдрийг бас ингээ яг ойлгуулахад яхад энэ дээр бас найруулгын ямар онцлог байна уу энэ талаас нэг хариулаад өгөөч гэж. Достоевский айгуу тийм энэрэн сэтгэлтэй хүн байсан юм билэ. Өөрийнх нь бусад материал тэмдэглэл тэгээд өөрийнх нь амьдралын замлаас харахад энэрнгүү сэтгэлтэй хүмүүс алдах нь би яагаад гэвэл энэрнгүү сэтгэлээсээ болж амьдралыг юм чих тийм хязгаарлагдсан бол хараад эхэлдэг. Гэтэл энэрнгүү сэтгэлтэй хүн алсын хараатай юу байна гэдэг бол зүүн бэлэгтэй дээр нь амьдралыг өргөнөөр харна гэдэг бол агуу хувь тавилан. Энэрнгүү сэтгэлтэй амьдралыг өргөн хүрээнд хардаг хүн гэдэг бол агуу хувь тавилан. Агуу бас тийм чадвар гэх юм. А тэгээд яагаад энэ суудсан юм бэ гэхээр Достоевский амьдралын бүх шатанд явж утсан. Язууртанд ч байсан, залуу хувьсгалчдын бүлэгт ч байж үзлээ. Аавыгаа ч алуулж үзлээ. Үзээгүй юм байхгүй. Зовлон бүхнийг үтсэн. Жаргалаас бас амталсан. Тэгээд бүр нийгмийнхээ ёроолд умж үтсэн шүү дээ. Цэцүлэгт байж үтсэн. Ингээд нэг амьдралынхаа эхний 40 гарын 50 гарын жилд амьдралд бол маш их нухлуулсан. Тэгээд буйртай армаанаа бүр 50 гарч бичсэн байдаг ч юм уу те. Тэгээд тийм учраас Достоевский тухайн үеийн юм хүний амьдралыг маш өргөнөөр хардаг болсон. Өргөнөөр хардаг болсон учраас хэнийч буутаха болсон. Аль нэг ангид орж, аль нэг бүлэг эвслийн үүднэс ч юм уу ямар нэг үзэл санааг туйлчлан, туйлширч тгийгэ тэрнийхээ үүднэс ертөнцийг харахаа болсон. Бүгдийг хүлцдэг болсон гэж хэлж болно. Тийм болохоор дөрүүд нь тийм олон талтай зүвтгэгдэх чанартай байдаг. Миний бодлоор бол дөрүүдээ тийм ангалд хайч чаддаггүй зохиолч юм шиг тий. Ямар нэгэн зүвтгэл олоо биччихдэг. Нэг захиа ч юм уу, нэг найраглал ч юм уу, эсвэл нэг хүнд удтал намжилж байгаа монолог ч юм уу тий. Тэрийгээр ямар ч дүртэй нэг тийм нүхнээс гарах
тусах төр дэж хүртэл нэг тийм шат тавьж өгдөг. Угаасаа хүний амьдрал тийм байх хэвээр хүн хүнийг одоо гацху ангал руу оруулаад тий араага зуугаад ингээд багтааг нь ханжих ёсгүй гэдэг тийм үзэл баримтлалтай. А Достоевский бол Христэд гүн итгэгч гэхэд хэцүү. А Достоевский бол наминчлагч байсан. Залбирагч, өглөө өрөөний залбиралтай. Тийм залбирагч байсан учраас, наминчлагч байсан учраас бас энэ сэтгэл зүйнүүд өссөн. Одоо болохоор хүмүүс тэ Достоевскийг ярилцахгүй байгаа шүү дээ. Дөрүүдтэй нь ярилцахаар дөрүүд нь нэг л тийм олон талтай, зарим нь шизофрентэй ч юм шиг те, хитрхи яриас ч юм шиг тийм дөрүүд байдаг. Гэхдээ хүмүүс ийм байгаасаа гэсэн туйлын хүсэл нь тэрнээр туссан. Тэгэхээр тэндээс шууд ингээл за Расколнико бол алуурч юм гэд авчихаар Достоевскийнхаа үзэл санааг ячиж байгаа. Дивсэлж байгаа. Тэгээд тиймэрхүү юмар үзэл санаагаар ороом гэлсэн тэр оромгийг одоо яаж гаргадаг талаар одоо та ярих хөө, тийм. Ер нь би бол ингэж боддог. Ер нь бол театрын уурлагч нь өөрөө айгуу том нэг үсэл байхгүй юу? Юу гэхэл театр урлаг би сая хэлсэн нөгөө өөрчлөлт гэдэг ааш тий. Өөрчлөлт. Тэгэхээр өөрчлөлт гэдэг маань энэ талаас аваад үзэхээр театрт гарга тологдож байгаа дөрүүд дүр юуны тулд оршин тогтнодгоо гэхээр өөрчлөгдөхийн тулд оршин тогтно. Хэрвээ дүр хийх гэж байгаа бол тэр дүр нь өөрчлөгдөхийн тулд оршин тогтно гэсэн. Тэгэхээр муу хүн эхлээд байж байгаа сайн хүн болж байна. А энэ одоо процессыг, энэ динамикийг бид нар үзүүлдэг баг. Энэ муу хүн, энэ алуурчин, энэ бие үлгч яагаад ийм сайн хүн болов? Яагаад энэ бие үлгч ийм агуу ариун сахиусан дингэр байсан юм бэ гэдгийг үзүүлэхийн тулд тодорхой тэр түүхүүд дамжлах тэр одоо үйл явдал собит те тэр дамжлагаар үзүүлжээж энэ үдж байгаа хүн өөрөө бие ч бас өөрчлөгдөх юм байна гэдэг тийм мэдрэмж өгснөөрөө энэ өөрөө театрын урлаг мөнхөд оршин тогтнодог. Энэ үднээсээ Достоевскийн одоо энэ үзэл санаа бол яг нийлж энд бол муу дүр байхгүй. Уу хамгийн муу дүр нь одоо бүр алуурчин те Расколнико өөрөө эцэст нь ийм болж штэ. Аюу сайн гоё гээрд штэ. Тэгэхээр энэ бол хамгийн театралны одоо зохиолч байна гэж байна. Хамгийн анх энэ аюу театртай ойрхон зохиол энэ юм байна гэж. Юул тэндээ санал нэг үү. Театр гэхээр ийм нэг хүрээ байна даа. Нэг ингээд цолонгоор бодох юм бол ингээд яг бүтэн кольцо. Тэр дотор өөрийн гэсэн хуультай. Өөрийн гэсэн тэр нь батлагдаагүй штэ. Өөрийн гэсэн одоо шугамтай явц ийм юутай найруулагч хэд өөрийн гэсэн үзэл бодлоор жүжигчид хэд өөрийн гэсэн үзэл бодлоор нэгдсэн ийм байжж үсгэцэж юм энэ бол зүгээр яг нэг нүг хэлэхэд хойлоос гадуур шахахгүй юм хойлоос гадуур шахахгүй хойлдан байхгүй цаа тутахаараа энд бид нар тоглосноор одоо муугаар ярих юм бол үсгэцтэй хуурчин гэсэн үг шин. Хаа байсан 18 дугаар зууны үйл явдлыг энэ дээр үзэгчдэд үнэмшүүлж, үзэгчдийн зүрх сэтгэлийг гогдож, энд нь авцарч тэр хүний төлөө ойлуул, тэр хүний төлөө үзэн ядуул, тэр хүний төлөө өрөвдүүлж тоглох гэдэг маань бид нар тэр зуунда очиж амьдрах, ээ дээр нь энд авцарах үзэгчдийг итгэл үнэмшлиг зүрх сэтгэлийг булгах булгана гэсэн. Ийм байдлаар тоглож чадвал бидний амжилт төр. А нэг юм нүхээр зэрэгэл жижигсэд өөртөөхөн дүр найруулагч маань сайхан найруулад ингээд жижигт маань сайхан тоглоод ингээд гэрэл хувцсан мөс бүх юмтайгаа ингээд би тэрийг л их хүсдэг. Жижиг дуусан гутал ингээд жижигсэд гарч ирээл ёслоход үзэгчд маань шажхан талаар алга тасчихвэл энэ бол хамгийн жижиг хүний найруулагч хүний энэ урлагийн хүний хамгийн баяр хөсгөл нь тэнд байна. Сүүлд нь бас үзэгчтэй хандаад бас юу гэж хэлмээр байна те
янз бүрийн л насныхан ирж сонирхож үзэх байх. Яг л өөр өөрсдийнхөө те нөгөө нэг би бол тэгж боддог байхгүй. Жүжигийг бол бид бол нөгөө оюуныхаа бидаар те юу үзэж одоо харсан, юу уншиж судалсан тэр хэрээрэл тухайн тэр жүжигийг театр дээр тавьж байгаа жүжигийг ойлгодог болов уу гэж би тэгж боддог юм. Тэгэхээр янз бүрийн хүмүүс, янз бүрийн юм үзэж харсан, янз бүрийн хүмүүс ирж үзэх. Гэтэ тэн дээр энийг л ойлгочосоо гэсэн та хоёрын нэг эмзэглэлч гэдэг юм уу? Та хоёрын бодож зорж яваа юм юу байна вэ? Энийг л ойлгочосоо гэд бас хэлэхээр бас билэг хол өмөр байна. Юу ямар? Уг нь драмын урлаг үүсгэхдээ грекийн сонгодог драмын урлаг үүсгэхдээ үзэгчдтэйгээ зөвхөн маскны занаас л ажилддаг байсан. Бараг ингээд үзэгчдтэйг ойрхон амьд харилцааны урлаг байлаа шүү дээ. Амфитеатрт. Бүх өнцгөөс нь харддаг. А тэгээд одоо яг театр хөгжсөний хэрээр классицизмын үед ч юм уу үзэгч театр хоёрын зай жоохон холдсон. Тэгээд сүүлийн үед одоо пост-драм гэдэг хэлбэр маань үзэгч иргэд театр иргэд үзэгчдтэйгээ ойртож байгаа. Үзэгчдийн нэг хэсэг болж тоглолдог тий. Тэгэхээр үзэгчд маань ерөөсөө тийм юм л бэлэн ирээсэ тий. Жүжиг өөрт чинь ингээд шууд яваад нүүр тулаад очноо тий. Тайз энийг үзэгч хоёрын хооронд байдаг нэг тийм нэг тийм хэмсэглэл тий. Хиймэл байдал энтэр ийг бид устгахыг одоо зойж байгаа. Тэр тийм болохоор та нэг би театрт ирж байна гэдэг маань нэг тийм амар өөр очинд орж байна гэхээсээ илүү те зүгээр л тайван үзэл санаа хүлээж авахд бэлэн ирээсэ тий би дараа өөр театр үзүүлэхийг хичээж байгаа шүү гэж л одоо манай тэр театр бол нэг сүм биш сүм бол тэр хандан энд инжид байгаа биднес ирсэн кад юм хүмүүстэй театраар ойлголцох юм зааланд л хүлээж авах тий Би бас ингэ боддог байхгүй юу? Театрын урлаг бол өөр юм гэсэн тустай платформ. Энд чинь өөрө энд өөрчлөлтийг мэдэрхийг хүссэн хүн л өөр ирэх ёстой гэж боддог. Тэрнээс биш. Театрт нэг ингээл амар олон реклам чимтэй ингээл айгүйхээр энийг үзээч гэдэл те нэг одоо нэг камерын шоу ч юм шиг одоо эсвэл одоо нэг юу ч юм шиг ингээд нэг тийм ингээл реклам даа л тий. Би бол ингээлэр нэг тийм гуйгаад байгаа юм шиг тий. Ингээл үгүй театр бол яг тэр тийм маркетингийн эрхлэлтэнд орох ёсгүй одоо тийм платформ харагддаг. Угаасаа хүнд театр хэрэгтэй нь ойлгомжтой. Хүнд өөрчлөлт хэрэгтэй. Хүн өөрчлөлтийг мэдэрхийг хүсэх нь ойлгомжтой. Аа өөрчлөлт гэдгийг бүр аль ч талаас нь ойлгож болно. Драмын урлаг ин өөрчлөлт үүж болно. Хүний психоаналитик өөрчлөлт үүж болно. Ямар ч өөрчлөлт үүж болно. Дүрийн өөрчлөлтийг харахыгч ирж болно те. А зүгээр тэр өөрчлөлтийг л мэдрүүлж чадчихвэл энэ бол жүжиг үзсэн айгүй том кап. Энийг мэдрэхийг хүсэж байгаа бол энд мэдрэхэд энийг мэдэрч чадах хэмжээнд өөрийгөө одоо болцоон гэж үзэж байгаа бол хурж ирээд үзээ те. А трийг Тэр нь бэлэн биш бол өөртөө тийч цаг аваад хэрэггүй. Үзээлтэй хэрэггүй шүү дээ. Зүгээр хэрэв өөрчлөлт нь бэлэн биш бол хүн нэх үзээдтэй хэрэггүй мэл би тэрийг ойлгосон. А өөрчлөлт нь бэлэн болсон тохиолдолд цааш үзээрэй л гэж би зөвлөх байна. За баярлалаа. Тэгээд төвшөгийн подкастыг сонсдог, үздэг уусуудад бас жүжигийн талаар болон яг энэ гимзэм пост-драма жүжигийн талаар маш сонирхолтой ярилаа. Өнөөдөр бид найруулагчтай болон жүжигийн зохиолчтой уулзлаа. За баярлалаа. За баярлалаа. Фёдор Михайлович Достоевский. Ерөнхий найруулагч Мегмур Нарангийн Батвалт. Энэ бол итгэлээ алдаж цөхөрч үдсэн хүн бүхний түүх. Гэмзэм. Пост-драмын жижиг. Дахин төрсөн хүний
түүх. Улаанбаатар дахь Оросын шинжлэх ухааны соёлын төвийн тайцна. Дэлхийн сууц зохиолч Фёдор Михайлович Достоевский Мендельсоний 200 жилийн ойд зэрүүлв.